өнөөдөр их онцлог зочинтой ярилцахад бэлэн болсон байна. Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн профессор, хууль зүйн ухааны доктор манай Мөнх сайхан багш студид ирсэн баг. За урилга авч ирсэнд баярлалаа. Эцэнд баярлалаа. Хоёулаа нэг 20 минутын хугацаанд хүний эрхийн асуудлаар товч мэдээлэл үзэгчдэд өгөөдгий. Хүний эрх одоо Монгол улсад хэр хэмжээнд байна? Ер нь яг эрхийн дээдэлж гин үгүй юу гэдгийг хамтарсан баг гаргаад нэг судалгаа хийсэн байна. Сүүлийн нэг хагас жил орчимд юм уу та. Таны хувьд яг аль чиглэл дээр нь төлөхөө оролцож судалгааны багт нь ажиллав. Ер нь судалгааны үр дүнгээс та танилцуулбал бид хүний эрхийг дээдэлж чаддаг улс байна уу үгүй байна уу? Ямар үр дүн гарав? Тийм миний хувьд бол одоо Мөсийн хууль зүйн сургуульд хүний эрхийг хичээл заадаг энэ чиглэлээр бас 20 жил судалгаа хийж байгаа. Одоо ийм багш хүн. Тэгээд очрол гэдэг Отгон тэнгэр их сургуулийн бас хүний эрхийн багш. Бид хоёр хамтраад Монгол улсад хүний эрхийн төлөв байдал, тулгымцсан асуудал, тэдгээрийг шийдвэрлэх арга замыг одоо судалсан. За ингэхдээ бол яасан бэ гэхээр одоо өмнө хийгдсэн судалгаанууд, нэгдсэн үндэсний байгууллагаас ирсэн зөвлөмж, гадаад улсын сайн туршлагуудаас ингэж ерхийдний шүүж харсан. За ингэхдээ бол бас зарим шаардлагатай нэмэлт судалгаануудыг энэ одоо 30 хоногийн хугацаанд бол хийж ерхийдөө ингэж тоомлж харуулахыг зорьсон. Тэгээ энэ маань бол нэгдүгээрт бол Монгол улсад хүний эрхийн ерөнхийдөө төлөв байдал ямар байгааг нэг цогцоор нэг тоомлсон. Хоёрдугаарт тодорхой эрхүүд ингээ бүлэглээд судалсан. Тухайлбал иргэний болон улс төрийн эрхүүд, эдийн засгийн нийгэм соёлын эрхүүд, бүлгийн эрхүүд гэдэг ингээ англиар судалсан. За тэгээд дээрэс нь хүний эрхийг хангаж хамгаалах, хөхүүлэн дэмжих тэр үндэсний тогтолцоо маань ямар байгаа юм бэ гэдгийг одоо судалсан. Ийм нэг тойм судалгаа хийсэн. За тэгэхээр үр дүн юу вэ? Одоо бас сошиалаар их бичиж байна улс төрчид. Бид нар өөрсдөө хуулиараа нэг 700 орчим зүйл заалтна хүний эрх зөрчсөн байна ч гэдэг юм уу. Яг судалгаа хийсэн хүний хувьд ер нь манай хууль эрхцэн байдал өөрөө хүний эрхийг ингэ зөрчөөд байгаа юм. Тэг яг хүний эрх гэхээр эн чинь өөрөө нэг талаасаа юу гэхээр одоо цаана онолтой. Тэгээд хүний эрх гэхээр бол ер нь манай 1992 оны үндсэн хууль бол Монгол улсын төрч ёсны дүүхэнд анх удаа хүн болгоны хүн гэж хүлээн зөвшөөрч тэгээ хүн байхад нь шаардлагатай тэр наад захын эрхүүдийг нь одоо бүрэн зохицоор нь баталгаажуулж өгсөн. Ингэхдээ бол мэдээж өмнөх тэр нийгмийн үеийн одоо дэвшилттэй талууд тухайлбал одоо сурч боловсрох, эрүүл мэндэд хамгаалуулах, хөдөлмөрийн аятай нөхцлөөр хангуулах гэх мэтлийн эрхүүдийг бол үндсэн хууль маань тусгаж уламжилж авсан. Нөгөө талаар бас өмнө нь 90 оноос өмнө тэр ноцтой зөрчигдчихсэн иргэний болон улс төрийн эрхүүд жишээлбэл шударгаар шүүлгэх, үзэл бодлоо илэрхийлэх гэх мэтлэн тэр эрхүүдийг бол тэр зөрчижсэн явдлыг дахиж гаргахгүй тулд үндсэн хууль тогтоогчд маань бол маш нухацтайгаар хилцэж хүний эрхийн тэр стандартыг бол ардчилсан улсын түвшинд хүргэж одоо тусгасан. За дээрээс нь нэгдсэн үндэсний байгууллагын гишүүний хувьд бол Монгол улс нүүбийн одоо хүний эрхийн гол 9 гэрээ байдгийг 8-д нь нэгдэж орсон. Тэгэхээр Монголд бол хүний эрхийн стандарт бол бүрэн хэмжээгээр орж ирсэн гэж хэлж байна. За хэрэгжилтийн хувьд бол хүмүүс бол одоо янз бүрээр хэлдэг. Гэхдээ бид бодиттой харах хэрэгтэй. Тухайлах юм бол одоо пост коммунист улсууд буюу одоо коммунист дэглэмтэй байжгаад ардчлал руу шилжсэн улсууд дотроо бол Монгол улс төв болон зөв Европын улстай хамт хүний эрхийг хангах тал дээр бол нэлээд сайнд нь орж явж байгаа. Freedom House гэдэг байгууллага бол улс орон болгоныг одоо иргэний болон улс төрийн эрхийг хэрэгжиж гин гэдгээр нь эрх чөлөөтэй, хагас эрх чөлөөтэй, эрх чөлөөгүй гэж 3 ангилалтай. Тэгэхээр манай Монгол улс бол эрх чөлөөтэй гэсэн ангилалд бол 91 оноос хойш орж явж байгаа. Төв Азийн эсвэл улсууд, хойд хөрш гэх мэтлэн улсууд бол бүр эрх чөлөөгүй гэсэн ангилд орсон тийм. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ? Бид нэр ардчилсан сонгуулиа хийгээд сонгуулийн үр дүнгээр төрийн эрх мэдлийг 50 замаар тийм олонхоос тэр ялсан цөөнх рүү шилжүүлдэг ийм одоо юу жишээлбэл байна. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж байна. Эвлэн нэгдэх ингээ суур эрхүүд бол ерөнхийдөө ноён нуруугаар эдэлж байгаа юм. За мөн Rule of Law Index гэж байдаг. Өөрөөр хууль дээдлэх ёсны индекс. Энэний нэг багц нь бол нөгөө хүний эрхийг хэр хангаж байна гэдэг багхгүй юу? Тэгэхээр энүүгээр харахаар Монгол улс бол доогуур дундаж орлоготой. Тэгэхээр доогуур дундаж орлоготой 30 улсын 3/4-т нь бол Монгол явдیں۔ Дээрээсээ 3/4-т. Тэгэхээр би яагаад энийг хилээд байна гэхээр энэ 30 жил бол бас Монгол улс хүний эрхийг хангах тал дээр бол
ахис дэвшил гаргасан өөрийнхөө адил төвшний усууд дундаа бол бас гайгууд нь явж байгаа. Гэхдээ нөгөө талаар бид нэр Герман, Япон зэрэг одоо ардчил ингээд төлөвшсөн хөгжсөн улсуудтай харьцуулах юм бол болоогүй юмнууд бол бас их байж байгаа. Тэгээд нөгөө талаас манай хүний эрхийн үндэсний комиссийн тайлан илтгэлүүд, нүүбийн тэр гэрээний хороодын санал зөвлөмж, тусгай илтгэгч нарын одоо тайлан илтгэл энэ чиглэлийн судалгаануудаар хүний эрхийн ингээ маш олон юм проблемууд бол байгаа юм л да. Тэгэхээр бид нар тэрийгэ шийдэх ёстой. Бүр илүү одоо урагшаа явах ёстой гэсэн. Өөрөөр хэлбэл би яах гэдэг нь гэхээр ингэж бодиттой хараад юу нь болж байгаа гэдгээс бид нар мэдж бэхжүүлж тэрийг унахгүй байх ёстой. Нөгөө талаас бүр урагшаа яг үндсөөлийнхаа тэр төвшөнд хүний эрхийн хангахын төлөө бас олон алхмууд хийх шаардлагатай гэдэг нь харагдаж байна. Тэгвэл яг Монгол улсын хэмжээнд хүний эрхийн ийм асуудлууд дээр бид нар болоог байна. Энэ дээр илүү ажиллах шаардлагатай байна гэдэг ямар асуудлууд вэ? За энэ дээр бол яг одоо бидний судалгааны баг бол одоо тодорхой эрх болгоны агуулга юу юм? Дэвшилтэй тал хэрэгжиж байгаа байдал нь юу юм? Зөрчигдөж байгаа зүйл нь юу? Яаж хийх юм гэдэг нэг хүчлэн судалсан. Тэгэхээр эрх болгон дээр хариул олон юм байна. Жишээлх юм бол жагсаал цуглаан хийх хэрэгжил байна тий. Тэгэхээр Монгол улсын үндсүүлд бол 50 замаар жагсаал цуглаан хийх эрхтэй гэж заасан. Энэ жагсаал цуглааны цаад санаа нь юу гэхээр одоо хүүхэн бол үзэл бодлоо хийлээд юм бичээд ярихад бол хүмүүст хүрнэ. Гэхдээ нөлөөлөл бол маш бага. Тийм учраас одоо олон нийтэд бусад одоо иргэдтэй хүрээсэй гэсэн маш чухал тэр нийтийн ашиг сонирхлын асуудлыг эсвэл хүний эрхийн тодорхой зөрчлийн асуудлыг ингэж гаргаж тавьж олонний анхааралд хандуулах. Тэгээд тэрийг бас шийдвүлэх те. Тэр маш чухал одоо ирэх бол өөрөө 50 замаар жагсаал цуглаан хийх хэрэгжүүлэх. За энэ хэрэгжүүлээ бол одоо 90 оноос өмнө бол ийм хэрэгжүүлээ байхгүйсэн. 92 оны үндсэн хуулиар тусгасан тодорхой хэмжээнд хэрэгжсэн. Гэхдээ энэ эрхийн хамгийн том асуудал нь юу гэхээр ямар нам одоо парламентод эсвэл орон нутагт ялснаас үл хамааран энэ эрхийг ингээд зөрчдөг юм бол үеийн үед гарч ирсэн. Энэ юутай гэхээр тэр жагсаал цуглаан их журмын хуультай холбоотой. Яг тэгэхээр жагсаал цуглаан их журмын хуулиар бол юу гэхээр жагсаал цуглаанаа хийхээс өмнө тухайн сум дүүргийн засаг даргад одоо мэдээлэл өгж бүртгүүлэх ёстой. Тэрийг нь бүртгэхгүй бол жагсаал цуглаан хийх хэрэггүй. Засаг дарга ажлын 3 өдрийн дотор шийдвэр гаргана. Татгалцах юм бол ахаа шүүхэд хандаад 6 ажлын өдөр болно. Тэгэхээр юу гэхээр засаг дарга чинь улс төрийн алтан тушаалт байна. Тийм учраас хуульд огт байхгүй үндслэлээр одоо жишээлбэл замын хөдөлгөөн цаад болж гин, өөр арга хэмжээ болж гин. Гэг мэтлэнгээр ингээд одоо дур зоргоороо татгалцдаг. Ийм юм болвол одоо шулуухан хэлэхэд ардсан нам олон энэ нийслэлд байх ч гарч ирсэн, ардын нам байх ч гарч ирсэн. Энэ юутай холбоотой юутайгаа нөгөө хууль нь өөрөө энэ засагдааг учраас. Тэгэхээр цаад тэгвэл энийг яаж засах юм бэ гэхээр ерөнхийдөө үндсэн юу гэлж ихээр 50 замаар жагсаал цуглаан хийж байгаа бол тэр зөвшөөрөгдөнө. Хүч хэрхийл хэрэглээгүй, бусдын эрх рүү халдаагүй, үндэсний аюулгүй байдалд одоо эрсдэл учруулаагүй, тэ нийгмийн хэв журмыг алдагдуулаагүй. Ийм л юм байна уугүй юу гэдгийг л харах хэрэгтэй байхгүй төр. Тэгэхээр зүүн нь бол юу гэхээр жишээлбэл жагсаал цуглаан хийхээс өмнө ажлын одоо 3 өдрийн өмнө те одоо тэнд жагсаал цуглаан хийнэ гэдгээ бол мэдгичгэл хэрэгтэй. Тэгэл тэр өдрөө хийх. Түүнээс тэрийг нэг улс төрийн албан тушаалтан бүртгээл үгүй мүгүйгээ тэгж болохгүй. Харин тэр өдрөө хийхэд нь бол яг үгээр цагдаагаас бусад одоо төрийн байгууллагаас бол төлөөлөл хараад тэр хүмүүс жагсаал цуглаан хийх идэлгт нь одоо туслах дэмжих. Нөгөө талаар тэр хүмүүс бусдын эрх рүү халдаа тий хүчрээд үйлж юу нүггүй гэдгийг харах хэрэгтэй. Тийм байдал руу орох юм бол зогсох хэрэгтэй. За дээрэс нь энэ дээр жишээлбэл юу байх вэ гэхээр жагсаал цуглаан их журмын тухай хууль дээр хэрвээ одоо мэдэгдэлгүй жагсаал цуглаан хийх юм бол одоо халдварт нь тараах зохицуулт байдیں۔ Тараахын тулд яг үхээр тухайн засаг дарга тэр мэдэгдлийг нь бүртгээгүй жагсаал цуглааныг тараа гэдэг мэдэгдлийг засаг дарга өгөөд 2 цагийн дотор тэр жагсаал цуглаан тарахгүй бол цагдаа албад нь тараад байхгүй. Гэтэл манай цагдаагийн албан агч нар ерөөсөө энэ хуулийг барьдгүй. Хүүхдийг ер нь
хүний эрхийн ойлголтыг одоо би энд ганцаар амьдарч байгаа ш. Энэ манай ангийн хүүхдүүд ч гэсэндээ надтай адилхан эрхтэй гэдэг ойлголтыг бол бүр цэцэрлэгийн наснаас нь багаас нь өгсөй гэж хүний эрх дээдэлтэй газарт үздэг юм байл шүү дээ. Тэгэхээр манайхын боловсролын систем дээрээ хүний эрхийн талаар ойлголтыг бүр багаас нь яаж өгсөй. Гэхдээ тэрийг ойлгохгүй ядаж байгаа хүүхдүүдэд багш нар нь хүртэл эсрэг үлгэр дуурайл үзүүлж хүүхдүүдээ дотор нь ялгаруулдаг, ганц нэг нь одоо алгадаа цохоод авдаг ч байдаг юм уу. Ийм нэг тогтолцоо бас яг зарилчихгүй яваад байх юм аа. Тэгэхээр энэ бол өөрөө маш чухал. Ерөнхий боловсролын одоо энэ тогтолцоо чи өөрөө ардсан нийгэм иргэдийг бэлдэж байгаа байхгүй юу? Нэг талаасаа тэр чинь хүн төрөлхтний бий болгосон энэ мэдлэгийг тэр хүүхдүүдэд өгөх те өөрийгөө таньж мэдэх. Өөрийнхөө амьдралыг ингээд юу чухал вэ гэдгийг ирж хайгаад зорилгоо тавиад те тэгээд тэр өөрийнхөө хүсэж байгаа сайхан гэсэн амьдралаар амьдрахад нь тэр шаардлагатай мэдлэг чадварыг өгч байгаа. Нөгөө талаас бусад хүмүүстэйгээ хамтарч амьдрах те. Тэгээд энэ өнөөдрийн бидний амьдарч байгаа үндсэн хуульд арчсан энэ тогтолцоо парламентын засаглал гэдэг чинь өөрөө юу вэ гэхээр зүгээр нэг хин нэгний одоо дур зоргоороо ингээд гаргацсан зүйл шиг. Энд чинь өөрөө хүн төрөлхтний түүхийн энэ явцад судлагдаж, шалгагдаж тэгж яагаад энэ арчилсан дэглэм чи өөрөө одоо хамгийн боломжтой сайн гэдэг юу нөхгүй. Тэгэхээр энийхээ тэр үнэт зүйлийг ирээдүйн хойч үедээ хүүхдүүдэд өгдөг энэ одоо сургуулиуд сурах хүчиг хичээлээр нь дамжиж хүрдэг байх. Энэ дээр бол анхаарах шаардлага бол бас энэ судлаагаар гарч ирж байгаа юм. Яг ингээд тэр сурах хүч гэдрийг нь харахаар жишээлбэл иргэний боловсрол, иргэний ёс зүйн одоо боловсрол гэх ингээд сурах хүчгийнх нь агуулгыг харсан л та. Гэтэл тэн дээр бол яг хуу ёс зүйн зөв хүн болох тэр одоо талын агуулга байх нь зүйтэй. Гэхдээ тэр дээр одоо нэмэгдээд яг уламжлалын юм байж болно. Гэхдээ тэр юмнууд нь ингээд дийлэх болоод яг ардчлалын боловсрол, иргэний боловсрол, тэр хүний эрхийн одоо тэр мэдлэг чадвар тэрийг олгодог юм нь бол нэлээд бага бөгөөд сул юм билээ. Тэгэхээр тэрийг бас нэг эргэж харж одоо тэр иргэний ёс зүйн боловсрол эсвэл тэр нийгмийн тухай мэдлэгийн тэр хичээлд нь эргээ хүний эрхийнхээ юмаа бид нэр өгж гинүү үгүй юу гэдгийг харах. Тэгэхээр хүний эрх бол бас дур зорго биш л дээ. Зүй ёсны тэр үндэслэл юмнууд байх юм бол хязгаарлаж болдог. Одоо жишээлх юм бол үндсэн хуулийн 19-ийн 3 дээр үндэсний аюулгүй байдал, нийгмийн хэв журам, бусдын эрх чөлөөг зөрчихгүйгээр эрхээ этлэх юм залтах. Тэгэхээр тэр саяын зүй ёсны зорилгоодыг хангахын тулд тодорхой хязгаарлалтууд тавьж болохгүй юу? Хуулиар. Жишээлбэл жагсаал зуглаан хийх хэрэгтэй. Би тэгтээ жагсаал зуглаан хийж ингээд буур шийдэм авчиж болохгүй, хүний машины цонх хагалж болохгүй тэрийг зогсоох хэрэгтэй. Тэрийг зогсоож хязгаарлаж байгаа бол хүний эрхийн зөрчил биш байхгүй юу? Хэрвээ монголч одоо дэлхийд дээрх хамгийн амар амгалан хүчирхийлэлгүй улсуудын нэг шүү дээ. Хэрвээ ингээ хүчирхийлэл рүү ороод одоо байшин савд илбэлдэг, бие биенлүүгээ халтдаг ийм юм ингээ хавтгаарчих юм бол эн чинь хүмүүс өөр бусад бүх эрхээ эдлэх боломжгүй болох байхгүй юу. Тэгэхээр энэний одоо зөв балансыг нь олох. Өөрөөр хэлбэл тэр эрхээ эдлэн гэхдээ тэрийг хязгаарлах зайлшгүй үндэслэл юу юм гэдгийг хуулиар нарийн тодорхой одоо зааж өгөх шаардлага. Бас энэ багш нар бэлдэж байгаа систем дээр бүр энийг нь илүү сайн ойлгож өгдөг байгамаар л санагдаад байгаа. Одоо очиод адаглаад хүүхдүүдийн хооронд нь ялгуурлан гадуурхдаггүй бүх хүүхдүүдтэй ижилдэх шаарддаг. Тэр донд нэг одоо зоригтдүүлгийн хүүхд байлаа гэхэд тэрийг нэг илчлээд байдгүй нэг тийм хүний эрхийн мэдрэмжтэй, гендрийн мэдрэмжтэй л багш нарыг одоо яаж төрүүлэх вэ? Тийм. Тэгэхээр энэ бол бас ингээд цаашаа энийг ингэж наривчилж үзэх. Одоо ерөнхий боловсролын сургуулийн багш нар бол тухайн тэр чиглэлийнхээ агуулгыг хүүхдүүдэд өгөхөөс гадна тэр хүний эрхийн хандлага, соёлыг төлөвшүүлэх ёстой байхгүй. Тэгэхээр тэр чинь наад зах нь хүүхдийг хүн гэж үздэг байх хэрэгтэй. Бид нар чи одоо нэг хүүхдийг хүн гэж үздэг шүү дээ. Одоо ингээл автобусан суухаар хүүхд ээжвэл баг босгоо суулгах чинь. Хүүхэд юм уу гэж хэлдэг байхгүй юу? Гэтэл чи хүүхд ч хүн. Насанд хүрсэн хүмүүс бие биентэйгээ ярихаараа одоо та тийхүү ингэхүү гэж гууж хүсдэг баярлалаа та. Хүүхдийг бол тэг инг тэгэхээр хэрвээ одоо хүүхдийг хүн гэж үзэх юм бол хүн гэж хүндэтгээд эрхийг нь хүндэтгээд өөрийнх нь үзэл бодлыг нь хүндэтгээд өөрөөрөө байж байгааг нь хүндэтгээд бас тэгээ харахаар чинь хүүхд бол өөрийгөө тийм одоо эрхэм чанартай одоо хүний нэр төртөө тэр дигнититэй хүн гэдгийг бас мэдрэх. Тэр чинь өөрөө маш чухал. Тийм тэгчих юм бол бас бусад хүмүүс би хүн юм бол намайг хүний ёсоор хүмүүс хүндэтгдэг юм бол би бас бусад хүмүүсийг хүний ёсоор хүндэтгэн. Харилцан бие бинийгээ хүн гэж ханддаг. Тэр соёл бүрддэг. Тэгэхээр энэ нь өөрөө одоо багш бэлддэг сургуулиуд
жишээлбэл энэ хүний эрхийн агуулга хичээл бол заавал байх ёстой. Дээрээс нь одоо багш нар чинь ингээд 5 жил тутам байхаа нөгөө тавтан сургалтад ирж ингээд суудаг. Тэн дээр жишээлбэл хүний эрхийн хичээл одоо байж имэрл байгаа хгүй. Тэр нь одоо биеийн тамирын багш байна уу, математикийн багш байна уу, нийгмийн багш бүгд ялгаагүй баймаар байна. Одоо жишээлбэл ингээд одоо намааг байхад ч байсан одоо ч бас ингээд хүүхдүүдийнхээ юг харахаар ингээд багш нь цохид зооддог тий. Янз бүрээр одоо хилдэг иймэрхүү юмнууд бол тасрахгүй л байгаа хгүй. Тэгэхээр энэ дээр ингээд лавчруулаа бодохоор манай нэг тийм уламжлалт арга барилтай айгүй холбоотой байгаа шиг байгаа. Манай ахмадууд аав ээж нар ярахаар бид нар одоо зодуулаад өссөн муудсан юм алга гэх айгүй их гэж ярьдаг. Тэгээ энэ нэг хандлага нь арилжихгүй ингээд яваад байна уу? Хүний эрхийн та мэдрэмж ойлголтыг энэ уламжлалт системтэй яаж ингэж хоршуулж зөвөр нь авч явах хэрэгтэй юм бэ бид? Тийм бид нар уламжлалаа харуул бас дандаа бас тийм биш. Зарим нэг одоо тийм эцэг их ч юм уу тийм хандлага гардаг. Гэхдээ бас хүүхдийг хүн гэж үздэг, хүнддэгдэг тийм гэр бүл эцэгүүд бол маш их байдаг тий. Одоо жишээ нь миний хувьд ихтэл манай аав ээж надад нэг ч гар хурж үзээгүй. Манай ах бит хоёр тий. Эсвэл миний ингээ ойр тойрны бас тийм мэддэг юм байна. Эсвэл одоо уламжлал эмээ өвөөгөө уламжлал байна тий. Тэгэхээр тэр уламжлалынхаа нөгөө нэг хүний хүн гэж үздэг тий. Тэгээ бид нар ч яг буддын шашинтаа тэгээд нөгөө хүн болж төрнө гэдэг чинь нөгөө ингээ будааг дээшээ цацгаа ингээ зүүн дээр тогтож байгаа шиг тийм ховор хув заяа гэж үздэг. Тэгэхээр тэрээ цаан чи юу гэхээр хүний амьдрал чинь маш чухал шүү. Хүн болгоны амьдрал маш чухал. Тийм учраас төр иргэдтэйгээ харьцахдаа хүн болгоных нь амьдрал чухал гэж хандах ёстой. Тэгвэл заримийнх нь чухал биш гэж хандж болохгүй. Тий. Одоо жишээл боловсролын хууль гарч ийн. Тэгэхээр боловсролын хууль багц хууль хилцэж яхад зөвхөн одоо миний хүүхдүүд болж ийн би өөрөө хүүхдээ хувийн сургуульд явуулж ийн гэж биш. Одоо гэр хороолт байж байгаа аав ээж нь боломжгүй. За эсвэл хөдөө орон нутгад байж тэр хүүхд болгон ч өөрөө тэр боловсролыг эзэмшдэг байх хэрэгтэй. Ирээдүйд өөрийнх нь хүүхдэд хамт байх хүмүүс шүү дээ. Эцэг эхээс нь хамаарч одоо боловсролтой болдог тий? Тийм биш байж болохгүй. Тийм учраас одоо энэ боловсролын энэ багц хууль дээр бол бас анхаарч тий? Хүүхд болгоны хувь заяа амьдрал тэгш гараанаас баймаар байгаа юм л да тий? гэж тэгээд тэр потенциал хүүхдэд байгаа тэрийгэ хөгжүүлэх боломжийг улсын сургуульд явж байгаа хүүхдүүд хувийн сургуульд явж байгаас дутухааргүйгээр хөгжүүлж чаддаг байх. Тэр одоо бүх стандарт юмнуудыг л хангах ёстой. Гэх мэтлээ одоо олон ажил байна. Тэг хүний эрхийн үндэсний комисс гэдэг байгууллага байна. Уул нь олон улсад бол хамгийн нэр хүндтэй бүх одоо улс төрчид найдаг ийм тогтолцоотой байгууллага юм билээ. Манад нэг л хүчгүй байх шиг санагдаад байна. Энэ хүмүүс яг хизээнээс эхлээд ч гэдэг юм уу яаж байж энэ үндсэн чиглэлээр ажиллах хэрэгтэй юм байна. За 1992 оны үндсэн хуулийг хилцэж яхад бол одоо энэ хүний эрхийн үндэсний комисс гэдэг ийм байгууллагыг байгуулах асуудлыг одоо ярилцсан байдаг. Тэгээ энэ маань үндсэн хуулийн 19 дугаар зүйлд хүний эрхийг хамгаалах баталгааг төр бүрдүүлэх тэр үүрэг дотор багтаж байгаа. Тэгэхээр энэ өөрөө үндсэн хуулийн байгууллага юм байна. Нэр нь ороогүй ч гэсэн төвшингээрээ тий. Яг энэ жил бол хүний эрхийн үндэсний комисс байгуулагдсны 20 жил яваа болж байгаа. За энэ хугацаанд бол Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс бол маш сайн ажиллаж ирсэн. Ягаад вэ гэхээр энэ нүүбийн одоо стандарт өгөхгүй хүний эрхийн ийм үндэсний комисс шиг ийм байгууллагууд яаж ажиллах вэ гэдэг ийм 7-8 шалгуур байна. Тэрүүгээр Парисын зарчим гэж нэрдэг зарчмуудаар магадлал итгэмжилтэй. Манай хүний эрхийн үндэсний комисс дөнгөж энэ жил одоо 4-р ороод 4 удаа үнэлгээ авсан. Ер нь бол сайн ажиллаж байгаа. Тэгэхээр яагаад ингэж би хэлээд байна гэхээр хүмүүс бол одоо хүний эрхийн зөрчил байхаар л комиссыг буруутгаад байгаа. Гэтэл ингээд комиссыг харах юм бол комисс ч өөрөө юу хийдэг вэ гэхээр хүний эрх зөрчигдөж гин үгүй юу гэдгийг те гомдол ирэх юм бол шалгаж тогтооно. Тэгээд зөрчил гарцсан байвал тэрийг зас гэдэг шаардлага өгнө. Зөрчигж болзошгүй бол зөвлөмж өгнө те. Судалгаа тайлангаараа одоо жил болгоны ихтгэлээр хүний эрхийн ийм зөрчил гарч ингэ зас гэдгийг хэлдэг байхгүй. Тэр ажлаа хийгээд ирж байгаа. Түүнээс өөрөө бүх юмыг аваад шийдээд хариуцлага тооцоодох юм чинь мангас болж өрнө шүү дээ. Тэгэхээр комисс бол ажиллаа хийгээд байгаа. Харин комиссыг хараа тусаар ажиллах тэр нөхцөлийг нь бүрдүүлж чадахгүй байна. Даргыг нь одоо 1 жил томилоогүй байна. Төсвийн ихтэл сангийн яам 3 дахин хасчихж байгаа байхгүй. Тэг яаж ажиллаа хийх юм. Тэгэхээр комисс бол сайн ажиллаж байгаа гэж хэлж байгаа. За баярлалаа. Бид тэр ярилцах хугацаас их уртгаараа явчих шиг боллоо. Зав гаргаж ирсэн танд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа хүмүүс ихтэй бид онцлог зочноор Монгол Улсын их сургуулийн профессор Хууль зүйн ухааны доктор Мөнх сайхан багш шиг онцлон урилаа. Бид хүний эрхийн асуудлаар 20 минут ярилцлаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.